Сайн байцгаана уу, оюутнуудаа. Өнөөдөр оюунлаг төвөөр хүрч ирсэн ихэнх оюутнууд маань AHM гэсэн даатгалтай байдаг учраас өнөөдөр энэ даатгалаа хэрхэн захиалж авах талаар та бүхэндээ зааж өгье. ahmoshc.com.au гэсэн холбоосоор эхлээд нь та бүхэн орно. Оюунлаг төвөөс та бүхэнд тусгайлан одоо даатгал авсан баримт, policy certificate гэсэн зүйлийг өгсөн байгаа. За, тэр нь энэ одоо хуудас гарч ирэхэд Just Arrived Australia гэсэн энэ хуудсыг activate хийнэ гэдэг дээр дарах юм. За, ингээд энэ дээр membership дугаараа хийнэ. За, тэр policy certificate дээр ерөнхийдөө бол membership number-ыг бичсэн байгаа. За, 37 31 42 94 гэдэг юм уу те, ийм гурваар эхэлсэн тоонууд байгаа. За, энэ дээр ингээд овог нэрээ бичнэ. 7 сарын 13 тэгээ тавьчихж байгаа. За, ингээд эрэгтэй, эмэгтэй гэдгээ сонголоо. За, confirm гэдэг дээр дарлаа. Ингээд хайна. За, ингээд хайхад таны detail шууд гарч ирнэ. Email хаягаа идэвхтэй болгож бичнэ. За, ингээд утасны дугаарыг нь бичнэ. За, тэгээд хаана сурдаг вэ? За, эндээс та бүхэн өөрсдийнхөө сургуулийг сонгох нь байна. Гэрийн хаягаа бичнэ. Гэрийн хаягийг энэ хэсэгт нь бичээрэй. Эхний хэдэн одоо өгүүлбэрийг бичихэд шууд тухайн хаяг нь автоматар гараад ирнэ. За, ингээд нууц үг үүсгэж бичнэ. Нууц үг маань үсэг, тоо, том үсэг орсон байх ёстой. Нууц үг үүсгэнэ. За, ингээд таны даатгал идэвхтэй болчихж байгаа. За, одоо тэгээ шалгаад үзнэ одоо. За. За, одоо цаашдаа эрүүл мэндэд үзүүлчээд, эмнэлэгт үзүүлчээд дараа нь буцаалт авах шаардлагатай болвол одоо энэ холбоосоор орох нь байна. Энэ хуудсаар орно. Эхлээд нь membership дугаараа бичнэ. Тэр нь болохоор бас түрүүнийх дээр байх ёстой. 37 31 42 94 гээд нууц үгээ бичлээ. За. За, ингээд login хийлээ. За, ингээд таны membership service OSHC-ийн талаар гараад ирж байгаа. За, эндээс та бүхэн тухайн эмнэлгээ олох гэж байгаа бол Find Provider гэдэг рүү ороод General Practitioner гэдэг бол ийшээ оруулаад, за тэгээ Wolli Creek гэдэг рүү ороод, за ингээд таны үзүүлэх эмнэлгүүд гарч ирнэ. Хамгийн ойрын эмнэлгүүд. Энд та нар үзүүлэх шаардлагатай. Тэгснээр та нар 100%-ийнхаа буцаалтыг эмнэлгээсээ авах бүрэн боломжтой. Эсвэл үзүүлэх мөнгө төлбөр шаардлагагүй гэсэн үг. За. За, ингээд эмнэлгээ сонгоод орчихно. За, ингээд өөрийнхөө хуудас руу буцаж орлоо. Хэрхэн claim хийх вэ гэж. За, эмнэлэгт үзүүллээ. Одоо мөнгөнийхөө буцаалтыг авъя гэж байгаа бол та make claim гэдэг рүү ороод тэ энэ хэсэгт та банкны аккаунт дараж банкныхаа аккаунт detail-ийг хийгээд ингэснээр танд буцааж мөнгөө буцаалт хийж одоо буцаалтаа авах боломж нээгдэнэ. Ингээд та энүүгээр ороод claim хийх бүрэн боломжтой. Та мөн өөрийн картаа дижиталаар харах боломжтой. Энүүгээр харлаа. Таны дижитал карт, та одоо маш яаралтай өнөө маргаашгүй эмнэлэгт үзүүлэх гэж байгаа бол та энэ дижитал картаа скриншот хийж авдаг юм уу те, аваад эмнэлэгтээ үзүүлэх бүрэн боломжтой байгаа. За, тэгэхээр та бүхэн ahmoshc.com.au гэсэн энэ даатгалын линкээ.